Өнөөдөр намайг авах юм уу цаагаан би жоохон тэрүүн байх гэж байна. Йоо намайг авах юм уу? Манай одоо 3 өдрийн айдл чинь 10 итнийх мөнгө нөгөөдөө өдрийн 80 мянгаар шүү. За манай тослох айдл чинь дандаа ягааны ажилсэн. За ягааны ажил хийсэн юм дээр энэ ч та. Ягааны нэмэлт авна гэж. Ягааны арины чиний ягаан. Чиний ажил дээр ягааны ажил дээр ягаан. Ягаан чинь. За манай өнгөний мастер. Банана ягаан байдаг бодлыг л ягааны бодлож үү. Тэгэл эдгээр ягаад за ам хоороо ойлгохгүй тоо яа. Солонгосоор болохоор яа. Юу гэсэн баг яаж болох гэж байна. Угаасаа яаш гэж үстэй үүрээр яа гэж хавчих. Тийш үний. Тийм. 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 Тийм.